Дэлхийн монголчуудын МЖЛ радио нэг тусал. МЖЛ радио нэг туслыг авлигатай тэмцэх газрын урчлан сэргийлэх соён гэгэрүүлэх хэлтсээс хүргэж байна. Авлигын асуудал нь зөвхөн төрийн байгууллага албан тушаалтнуудтай харилцахад яригддаг байсан бол өдгөө бизнесийн байгууллагын дотор болон хувийн хэвшлийн байгууллага хоорондын харилцаанд авлигын эрсдэл үүсдэг болжээ. Аливаа компани түүний аль нэг ажилтны хууль бус ганцхан үйлдэл тухайн бизнесийг бүхэлд нь эрсдэлд оруулах үр дагавартай учраас тэдгээрээс урьдчилан сэргийлэх нь нэн чухал юм. Сайн байна уу? Танаас асуулт асууж болох уу? Бид нэр авлигаас урьдчилан сэргийлэхийн тулд ер нь юу хийх ёстой юм бэ? Ер нь бол тэгээд авлига өгөхгүй бас авахгүй ёстой юм уу гэж. Оо тэгэл манайх өөртөө авлига өгч давраад гэж штэ. Ер нь тэрийгэл болох хэрэгтэй. Авлигатай тэмцэх газар л мэдээлэх ёстой штэ. Төрийн албан хаагч хахуулны гэсэн эсвэл бусад хувийн байгууллага этгээдэд шударга бус давуу байдал олгосон гэх мэт авлига ашиг сонирхлын зөрчлийн улмаас та эсвэл таны бизнес хохирсон, хохирох эрсдэлтэй байгаа бол гомдол мэдээлэл өгөх нь бизнесийн орчныг шударга, цэвэр болгох хамгийн чухал алхам юм. Түүнчлэн бизнесийн үйл ажиллагаанд саад бэрхшээл болж байгаа хууль бос, хүнд суртал, шат дамжлаг үндслэлгүй үүсгэж байгаа тушаал, шийдвэр, дүрм журмын талаар авлигатай тэмцэх газарт мэдээлж, төрийн байгууллагын үйл ажиллагаанд байгаа хүнд суртал дутагдлыг арилгах, нээлттэй ил тод байдлыг хангуулахад хамтран ажиллах боломжтой юм. Монгол улсад авлига ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх асуудлыг 2006-анд шинжлэн баталсан Монгол улсын авлигын эсрэг хууль, 2012-анд баталсан нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль, 2017-анд шинжлэн найруулсан эрүүгийн хуулийн авлигын гэмт хэрэг бүлгээр тус тус наривчлан зохицуулдаг. Ялангуяа 2017 оны эрүүгийн хуулийн шинжилсэн найруулгад хуулийн этгээдэд хүлээлх хариуцлагыг хуульчилсан авлигын гэмт хэргийг хэлбэрийн бүрэлдэхүүнтэй болгосон буюу материалын хохирол шаардахгүй өөртөө болон бусдад давуу байдал олгосноор гэмт хэрэг гэж тооцохоор өөрчилсөн хувийн хэвшлийн зайлшгүй уншиж судлах шаардлагыг бий болгож байгаа юм аа. МЖЛ радио нэг туслыг авлигатай тэмцэх газрын урьдчилан сэргийлэх соён гэгэрүүлэх хэлтсээс хүргэлээ.